цэнгийн чакаг нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт цагдаагийн байгууллага үүсч хөгжсөний 95 жил, Мөрдөн байцаах албан үүсэлтийн 70 жилийн ойр болж байгааг холбогдуулна. Мөрдөн байцаах газар болон дүүргүүдийн цагдаагийн хэлтсийн мөрдөн байцаагч нар хүлцэн ирж оролцож байна. Ингээд оролцогчтойгоо танилцъя. Эхний суудлал дээр хошууч Баянмөнх. Ахлах дислэгч Наран Гарав. Дислэгч Сайн Заяа. Дислэгч Цолмон Баяр. Ахлах дислэгч Амар Заяа. Дислэгч Дорж Сүрэн. Ахмад Атарчимэг. Дислэгч Ганбаатар. Дислэгч Мөнх Сонор. Дислэгч Баяр Бэлэгт нарын бүрэлдэхүүнтэй хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр дүүргүүдийн мөрдөн байцаагч нар хүрэлцэн ирсэн байна л та тий. Тэгэхээр яг аль дүүргүүдээс байцаагч нар маань хүрэлцэн ирсэн юм байна. Таны хувьд? За миний хувьд мөрдөн байцаах газрыг төлөөлөн өнөөдөр энэ тэмцээнд оролцохоор ирлээ. За намайг Бадарчин Баянмөнх гэдэг цагдаагийн хошууч ахлах мөрдөн байцаагч ажилтай. За түүхт 70 жилийн түүхтэй мөрдөн байцаах албанда мөрдөн байцаагчаас ахуулаад өнөөдрийг хүртэл 15 дахь жилдээ ажиллаж байна. За мөрдөн байцаах газар нь өнөөдрийн байдлаар 8 хэлтстэй. За хэлтсийн дарга дэд дарга газрын дарга гэсэн оронтоотойгоор улсын хэмжээний аль багш болон тасаг хэлтсийн үйл ажиллагаанд мэргэжлийн өдрөөр ханган ажиллаж байна. За Наран Гаравын хувьд аль дүүргээс ирсэн бэ? За Нагагагийн Наран Гарав гэдэг би Баян зүрх дүүрэгт цагдаагийн 2 дугаар хэлтсэнд мөрдөн байцаагч албан тушаалтай цагдаагийн ахлах дэслэг цолтой. Манай хэлтс маань 2012 онд байгуулагдсан. Одоо цагдаагийн орондоо Дамбын нам гэсэн хэлтсийн даргатай. Мөрдөн байцаах тасаг маань нийтдээ 25 албаагчтай. Үүнээс 3 ахлах мөрдөн, 21 мөрдөн байцаагчтайгаар цагдаагийн дэд орондоо Баянмөнх гэсэн тасгийн даргатайгаар албан үүргээ гүйцэтгэж байгаа. За Сайн Заяагийн хувьд аль дүүргээс вэ? За би Сонгоорын дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлтсийн цагдаагийн дислэгч мөрдөн байцааг Сайн Заяагаа. За би Сонгоорын дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлтсэнд мөрдөн байцаагч албан тушаалтай цагдаагийн дислэг цолтой. Манай хэлтс нь болохоор 2012 онд Сонгоорын дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлтс гэж байгуулагдчихсан. Мөрдөн байцаах тасаг нь болохоор 2015 оны 5 сарын 12-ны өдөр ерөнхий цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар байгуулагдсан. Одоо 15 оны бүрэлдэхүүнтэй тасгийн дарга хошуужийн хот 2 ахлах мөрдөн байцаагч 13 мөрдөн байцаагчтайгаар одоо хүн дэвтэр хүнд онц гэмтэргүүдээр мөрдөн байцаагтай ажиллагаа. За өөр дүүргээс ирсэн оролцогч байна уу? Манай Баянгол дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлтс байгаа. Тэгээд манай цагдаагийн хэлтс нь болохоор одоогийн байдлаар бол 23 мөрдөн байцаагчийн орон тодоогоор үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд цагдаагийн тасгийн дарга маань болохоор цагдаагийн дэд орондоо Эрдэнэхүү гэж хүн байдаг. 2 ахлах мөрдөн байцаагчтай. Тэгээд үйлцэн хүмүүс нь бол мөрдөн байцаагч нар ажиллаж байгаа. За бусад оролцогчдоос өөр дүүргүүдээс байна уу? Сүхбаатар дүүрэгт цагдаагийн нэвтрүүлсэн мөрдөн байцаах тасаг бол Сүхбаатар дүүргийн 1-ээс 8 дугаар ороонд үлдэгдсэн. Өндөдөр хүнд онц гэмтэрт мөрдөн байцаагтай ажиллагаа явуулдаг. Тэгээ манай тасаг маань 1 тасгийн дарга 2 ахлах мөрдөн байцаагч нийт 19 албаагчийн бүрэлдэхүүнээр одоо үйл ажиллагаа явуулж байна. За тэгэхээр энэ жил бол цагдаагийн байгууллага үүсч хөгжсөний 95 жилийн ой. За мөрдөн байцаах алба үүснээ 70 жилийн ой болж байгаа тийм. Энэтэй холбоотойгоор манай нэвтрүүлэгт мөрдөн байцаах газар болон дүүргүүдийн цагдаагийн мөрдөн байцаагч нар хүрэлцэн ирж оролцож байгаа. Ингээд чакак нэвтрүүлэг 3 үеэс бүрддэг. Эхний үе бол зураг таах, хоёр дахь үе үг таах, сүүлийн үе бол одоо финалд шалгарч үлдсэн 2 оролцогчийн дунд явагдах асуулт хариултын үеэс бүрдэж байгаа. Ингээд эхний үе болох зураг таах хэсэгт орцгоё. Зураг таах хэсэг. Зураг таах үеийн хамгийн эхний оролцогч гарч ирсэн байгаа. Хошууч Баянмөнх тогтоо санал дээр сууж ахлах дэслэгч Наран Гарав зураг зарнаа гэсэн байна тийм. Ягаад одоо хошуучиг тогтоо санал дээр суулгах юм? Манай хошууч өөрийнх нь хүсэл дээр. Өөрийнх нь хүсэлтээс нөө. За.
гэрээсэл юм шиг ямар юу юм байсан хүсдэг. Үгүй тэр утгаараа биш. Өөрөө за би сам дээр утгаараа суучаа. Тэр дараа засаа тий. За таны хувьд ер нь зурвал авьяас байхгүй юу? Ер нь зургандаа Муу юу? Таны мөрдөн байцаах газрын гэж байна тий. тий. Бусад дүүргүүдийн мөрдөн байцаагч нарын одоо үйл ажиллагаанд хяналт тавиад явдаг. Ерөнхийдөө чиг манай хэлтс бол 6 дугаар хэлтс гэдэг маань тусгай субъектийн үйлдсэн гэмтрийг мөрдөх хэлтс гэж явдаг. Тусгай субъект гэдэг маань цагдаа, прокурор, шүүгч үйлдсэн гэмтрийг гэмтрийн шинжтэй гомдол мэдээллийг хүлээн авч шалгах шийдвэрлэдэг. Ер нь гарсан хэрэг бүр ингээд шийдэгдээд явцдаг юм уу? Эсвэл бас ингээд сунжирдаг хэрэгүүд байх уу? Байлгүй яг. Тайлагдаагүй хэрэгүүд одоо байх уу? Хамгийн олон жил болсон юм уу те? Тий. Ер нь бол манай хэлтсэд бол одоогор бол тийм хэрэг байхгүй. Бусад хэлтс юм уу? Дүүрэг энэ албаны хэмжээнд бол тийм хэрэгүүд бол байдаг. Тийм хэрэгүүд байдаг. Тэр бол олон шалтгаантай л да. Олон шалтгаантай. За тийм. Ер нь гэхдээ үйлдэгдсэн хэрэг бүр нэг гэмт хэрэгтэн гიშгэх газаргүй гэдэг үстэй тий. Заавал хизээ нэгэн цагт одоо хэрэгт гарч ирдэг гэж ярьдаг. Ер нь бол Монголын цагдаагийн байгууллага гэмт хэрэг илрүүлэх үүргээ нэр төртөөр 99% илрүүлж ажилладаг байгаа. 1 минутын хугацаанд өгөгдсөн 2 зургийг амжилттай тааж чадсанаар мөн зурж чадсанаар багтаа 4 оноо авах боломжтой. Нэг зурганд бол 2 оноо гэсэн үг шүү дээ, тий. Зарим зургнууд бол хэцүүч зураг байгаа, зарим нь амархан зургнууд байгаа. Ингээд амжилт хүсье. Цаг явлаа. За өгсөн 60 секундын хугацаанд амжилттай зураг тааж чадсанаар багтаа 4 оноо авах боломжтой байгаа. За манай оролцогч гараараа дүрсэлж өгөхгүй. Баян мөнх, хошооч баян мөнх таагаад авах хэрэгтэй байна. Мөрдөн байцаагч гэдэг бол яг газар дээр нь очиод ингээд харж байгаа бас ийм цагт үлдэгдсэн ийм уул мөр үлдээсэн гэмт хэрэг байна гэж таадаг байж магадгүй. Бас хэрэг болох ба. За болохгүй бол дараагийнхаа. За дараагийнхаа зургад орж болно. Цаг явсаар байгаа, цаг хагастай орсон байгаа. Цаг хагастай орсон байгаа. За хэрвээ тааж чадахгүй тохиолдолд хошууч баян мөнхөнд ороос хог очно гэсэн байна. Арг сэрээ. За зөв тааж чадсан байна. Нилээ юм болж ийж таалаа шүү. Та чи өөрөө ингээд гараараа уугч үзүүлээд байх юм те. Энд бол гахаа болоод ойлгомжтой. Гахааг болоод шууд ингээд зорччихжээ те. Энд бол арг гэсэн үг байсан байгаа те. Арга савд. Уг нь бол арга зурцсан л байна л да. Тэнд сэрэл Саксны шийдчихлээ гэдэг. Саксны шийдээ. Шийдсэн бол одоо ингээд тэгээд ингээд самбар хийх үйлүүд авчихсан. Колцооч юм. Тий, самбар хоол энэ чараа нэг арга шиг малах шиг харагдаад. Ямар ч гэсэн нэг цав суулгач юм шиг нэг юм харагдаад байгаа тий. Ямар ч гэсэн эцсийн мөчөд хоёулын тааж чадлаа. Ер нь мөрдөн байцаагчд бол нэлээд сайн таах талдаа сайн байх гэж би харж байгаа. Тэгээд ингээд эхний баг маань 4 оноогоо чадсан, хоёр дахь баг хэрхэн орцгийг бүгдээ харцгаая. Эхний баг 4 оноогоо авч чадсан байгаа. Хоёр дахь баг болох Сайн Заяа Цолонбаяр хоёр дэслэгч маань гарч ирсэн байгаа. За Цолонбаярыг тогтоож санал дээр хөөгөөс олгоцсон тий. Яагаад ер нь бол дандаа ирчүүд нь бас эмэгтэйчүүдээ хүнэлж ингээл суугаад байдаг л та. Хэрвээ эрэгтэй нь бас сайн зурж чаддаг бол зурхад бас буруутахгүй тий. Яс таяр хоорондоо ярьсан юм уу? Юу дараагийн ээлжин дээр би тогтоо санал нь байсан. Дараагийн ээлжиж байхгүй шүү дээ. Дараагийнх дээр нь хоёулаа тогтоо санал дээр суун. Та бол одоо чихэн дээр нь цэцэг ургуулсан байх тий. Ер нь бол өнөөдрийн нэвтрүүлэгт маань дандаа салбараас дүүргээс одоо мөрдөн байцаагч нар маань ирсэн болохоор нэнийг бас сайн танихгүй байх шиг байна те. Жохон гэрвшээд ичингүүрээ те. Тиймэрхүү дуу шоу багтаа байна. За тэгэхээр Сайн Заяа Цолонбаяр хоёр маань Баян гол дүүрэг. Юу сонгоо хайрхан дүүрэг те. Цагдаагийн хоёр дахь. Тэр ингээ хүмүүсийг ингээ танилцуулаад ингээ алга ташаад явж хат та хоёр нь алга таших дургүй байсан л та. Сүүлдээ яг өөрийнх нэрийг хэлсэн чинь өөртөө алга ташаад баяр хүргэж бүргээ те. Тэр ямар учир байна? Жохон даруухан уу эсвэл жохон бусдад жохон тэгж жохон атарх уу? Үгүй. Харин бусад хүмүүс дээр нь алга таших болохоор гайхаад байна. За сонгоо хайрхан дүүрэг бол хамгийн олон одоо оршин суугчтай. Тий. Тэгэхээр гэмтэргийн гарц ер нь хэр байна? Тий? Ер нь гэмтэргийн гарал хамгийн ихтэй газар нь Сүмбай тий.
Сөнгөөрхөн дөрөв маань 3 цагдаагийн хэлцтэй. Нэгдүгээр хэлц, хоёрдугаар хэлц, гуравдугаар хэлц гэсэн. 3 хэлцтэй. Манайх бол сөнгөөрхөн дөрөв цагдаагийн хоёрдугаар хэлц наа. За. Таны хувьд одоо хэдэн жил болж байна төгсөөд? Би төгсөөд одоо энэ өнгөрсөн 16 төгсөн. Шинэ төгсөөд одоо 2 сар болж байна. 2 сар болж байна. Тий. Ажилд ороод 2 сар болж байна. За. 2 сар болоод одоо хичнээн хэрэг илрүүлээд байна. 2 сарын хугацаанд. Одоогоор нөгөө дадлагчж сурж байгаа болох. Сурж байгаа. Шууд яг би тааж авдаг байх тий. Одоо. Тий. Авах хэрэгээ аавна л та. Авах хэрэгээ аав. Тий, өөрийнхөө хэмжээнд л. Өөрийнхөө хэмжээнд. 2 сарын хэмжээнд. За ингээд 2 дахь баг маань хэрхэн оролцохыг бүгдээрээ харцгаая. 2 зургийг одоо 1 минут явуулсан. Хаах хэрэгтэй шүү дээ тий. За амжилт хүсье. Цаг явлаа. За 60 секундын хугацаанд зургнуудаа амжилттай тааж чадах юм бол манай 2 дахь баг маань одоо оноогоо авах хэрэгтэй дөрөв оноогоо авах хэрэгтэй. За хий зураг амжилттай таасан байна. Энэ зургуудыг бол нэлийн амархан зургууд өгсөн юм шиг байна. 2 дахь зураг нь юу байж болох вэ? Тэ? Цаг явсаар байгаа. Цаг хагастай орох гэж байна. За манай сайн заяа юу ч хэлэхгүй. Цолон баярал таагаад авах хэрэгтэй одоо. Цэцэг биш. Өөрийнхөө хэмжээнд ч гэсэн таах хэрэгтэй. Цолон баяраа. Тэ? За брокколи ч юм уу, ногоо ч юм уу, юу ч юм уу. Аяг тавгүй азар төмөр ч юм уу. Тэмхгүй юм зураад. Тэ? Юу ч хэлэхгүй шүү. Манай сайн заяа юу ч хэлэхгүй. Гараараа дүрсдэхгүй. За таагаад хиймэлтэй үсчихэд юм уу, юу ч юм цаашаа алцах хүн ч юм уу те. Ханаас хүний толгойг ханаас нь зургийг авсан ч юм шиг. За цаг ерөнхийдөө дуусна. Ногоо биш үү? Цаг дуусч байна. Ногоо. Хоёр дахь баг. Гацраад бас авчирсан байгаа. Дараагийн баг болох амар заяа, ахлах дэслэгч амар заяа, дорж сөрөн. Дэслэгч дорж сөрөн гарч ирсэн байгаа. Хоёулаа баян гол дүүргээс. Баян гол дүүргээс гэж хэлсэн. Баян гол дүүргээс нэр дэвшиж байгаа гэж байгаа юм шиг тий. Тэгэхээр баян гол дүүргээр энэ сонь сайхан юу байна? Манай хэдэн ороо хэдэн хэсэг байна? Баян гол дүүрэг болохоор нөгөө хотын төв хэсэгт орно. Дээрээс нь хажуул дүрслэлт ихтэй, хүн амын сууршилт ихтэй болохоор яг нэлийн ачаалтай доордог. Тэгээ одоогор манай Баян гол дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлц болохоор 10 ороо хариуцж авдаг. Тий. Энэ 10 ороонд нь болохоор ерөнхийдөө ихэвчлэн үйл дурчлалт ихтэй. Тий. Хотын төв хэсгээр ордог болохоор жоохон ачаал ихтэй байдаг. Ойрд бол манай дүүргээр 50 байна. Тий. Манай дүүргийн цагдаа. Гэмт хэргийн гарч ирнэ ямар төрлийн хэрэгүүд нь арай илүү их давамгай байдаг юм болоо. Яг манай дүүрэгт болохоор залим эхлэх гэмт хэрэг гаралт юу нэг хөвчлэн байдаг. Дээрээс нь нөгөө одоо нөгөө баар цангины газрууд буюу арх сургуулгуудаар үйлчлдэг газрууд ихтэй болохоор тагаан гэмт хэрэгүүд юу нэг хөвчлэн гарах гэдэг тийм талтай байгаа. Ихэнх гэмт хэргийн хэрэгүүд бас архитын согтууруулахтай холбоотой хэрэгүүд бас ер нь үйлдэгдэг гэж яригддаг тийм. Ер нь гарч байгаа тагаан гэмт хэрэгүүдийн дийлэн хувь нь бол арх сургуулгуудаа хэрэгэлсэн иргэдийн дундаас үйлдэгдсэн байдаг л да. Тэгэхээр арх согтууруулгуудаа баг хэрэглээрэ гэж тийм. Тийм, арх сургуулгуудаа баг хэрэглээрэ. За ингээд ахлах дэслэгч амар заяа, дэслэгч дорд сүрэн нар маань өгөгдсөн 2 зураг хэрхэн таацахыг бүгдээрээ харцгаая. Ингээд амжилт хүсье. Цаг явлаа. За зарим зургнууд бол амархан, зарим нь бас хэцүү гэсэн байгаа. Шургаал. Ямар таач ба тий. 10 секунд болоо. Эрвэхий зангай. Микрофон. За манай амар заяа сайн таадаг. Боксинг билээ. Шар боксинг билээ төөрэ. Дахин юу вэ? Хүүхэд хүн эрэгтэй хүн гараа зангидсан эрэгтэй хүн нудралтай эрэгтэй хүн боксч. За зөв таашаалаа. Маш амархан 2 өгөгдсөн байна. Тэгэж бас хурданч тааж чадлаа. Дээрэс нь тий та бол энэ шоргоолжийг бол зүгээр нэг юм 2 юм хийсэн чинь шоргоол шиг л ороод ирэх юм тий. Ингээд гол шоргоолж болчихдаг гинэ. Зөв хөвдөж байгаа хүн байж болох юм ингээд унтж байгаа хүн тий. За энэ дэр бол боксч байсан байгаа. Ер нь бол бүрдэн байцаагч нар бол нэлээд таах талтай сайн сөрхий байх хэрэгтэй байх гэж бодож байна.
3 дахь баг 4 оноо авсан байгаа. 4 дахь баг болох Атар Чимэг, Ахмад Атар Чимэг, дислэгч Ганбаатар нар гарч ирсэн байна. За, аль дүргээс вүлээ? Баянгол дүргийн цагдаагийн дүр хэлсэн. Хоёлоо юу? Тий. Нэг тас. Яагаад нэг тасгийнхаа эмэгтэйг тогтож сандар болгож байгаа? Үгүй ээ, манай цагдаагийн албаагч нар бол ер нь бол ирчүүдээс нэг тийм дутаад юм байхгүй бүгд ер нь бол. Тийм, төсвөртэй. Тэр зөвхөн таны бодлоо эсвэл бүгднгийнх нь л бодлоо. Бүгднгийнх нь бодлоо. Тийм. Манай цагдаагийн албач ерөнхийдөө бол тийм амраад биш шүү дээ. Тийм. Тэгэл манай ирчүүдтэй ингээд энэ бол одоо нэг шалгуур гэж ойлгож болох уу? Эмэгтэй хүн, эрэгтэй хүн шиг төвчээртэй байх хэрэгтэй. Аль үз. Тог авч үзье. Албанд эмэгтэй хүн ажилладаг бас амаргууд авал та. Тэгээд их олон эмэгтэйчүүд ажиллаж байгаа. Тэгтээ эрчүүдээс хамаагүй баг. Тэгтээ эрчүүдтэй адилхан мөр зэрэгцээд ажиллаж байгаа. Ажиллаж байгаа. Тийм мөрдөн байцаах алба бол цагдаагийн байгууллагуудад бол миний бодлоор мөрдөн байцаах алба цагдаагийн байгууллагын цохилох зүрх гэж би боддог. Тэгээ энэ албанд ажиллаж байгаагаар бас бахархдаг. Цагдаагийн албанд цохилох зүрх гэж тий. Одоо 70 жилийн хойш болж байна тий. 95 жилийн стадионд сайхан болсон тий. Тэгээд ер нь айн хүрээнд ер нь ямар арга хэмжээ болсон. Манай мөрдөн байцаах газраас 70 жилийн хойгоо угтаа далан бүтээлч ажил хийж байгаа. Тэгээ одоо 9 сарын 12-нд ерөнхийдөө бас тайлгнах бах. Тайлгнах тий. За ер нь тааны хувьд бол таах тал дээр юу вэ? Юм гайгүй шүү дээ. Мэдээж мөрдөн байцаах шимжин гайгүй байна. Та мөнгө төвшөлттэй сайн. Та бол ер нь шалгачийг бодсон сууж байгаа тий. Тийм аль аль юм шалгая л гэж. Юм шалгая. Таны ч гэсэн бас зураг чадрыг чи бас шалгая тий. Шалгая тий. За ингээд тийм 4 дахь багтаа амжилт хүсье. Цаг авлаа. 60 секундын хугацаанд за манай одоо Шивга Ганбаатар ч өнгө өнгөөр нь зураалаа. Тэгээ сайн сэтгэж байна. Манай бусад нэвтрүүлэгт оролцож байсан ямар ч оролцогч тэгж өгсөн өнгнөөс өөр төрлийн өнгөөр зурж байсан удаа баг байхгүй. Нэг удаа зурж байсан баг. Бусад оролцогчдоос танаа одоо мөрдөн байцаагч нар маань хурдан ойлгуулахын тулд өнгө өнгөөр ялгаж зурж өгч байна. Нохой. Сүнээр юм шүү. Заан. Заан та төсөж шүү. Би матар биш үү? Цаг явсаар байна. Цаг явсаар байна. За ер нь бол цаг нэлээд одоо дөхөж исэн болооч таачлаа. Энд бол шивгоо гэсэн тийм. Шивгоог бол ингээд харахад бол одоо бас тааж болох юм аа гэж тийм. Энэ дэр бол хонь бол ойлгомжтой. Жохон турхаа сүүлэрээ болно би тийм. Сүүл чинь жоохон ийм зузаан байх хэрэгтэй шүү дээ. Иймэрхүү байхс баг энэ дэр толгоо байгаа юм шиг тийм. Турхаал хонь хаврын турхаа гэж зорчоо тийм. Тэг шиг байна. За ингээд ямар ч гэсэн авах хэвээр 4 оноогоо авч чадлаа. Хамгийн сүүлийн баг маань хэрэг оролцохыг бүгдээ харцгаая. Чааг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт цагдаагийн байгууллага үүссэн хөгжсөний 95 жилийн ой. За мөн мөрдөн байцаах алба үүссэний 70 жилийн ой болж холбогдуулна. Мөрдөн байцаах газар болон дүүргүүдийн цагдаагийн хэлтсийн мөрдөн байцаагч нар хүлцэрж оролцож байгаа. За ингээм хамгийн сүүлийн эхний үеийн сүүлийн оролцогчд гарч ирсэн байна. За дислэгч Мөнх Сонор маань 6 зурж, дислэгч Баяр Билэгт тогтоо санал дээр суусан байна гэж тий. Хоёлоо яг адилхан цолтой. Үе чадсан хүмүүс ягаад энийг хороодчихсон уу яасан бэ? Юу болсон бэ? Хороодсон уу тий. Түүнээс бол авьяас зурх тал дээр таах тал дээр ч гэсэн ер нь адилхан энд тэнцүү. Тий гайгаа. Та бол ер нь зураг л гэж бодож байсан уу? Би бол ер нь зураг л гэж бодсон. Би гайгаа зурч болдог. Хороод ажигдчихлаа. Ажигдчихлаа. За одоо яах вэ тий? Тэгэхээр танаа аль дүүрэг дээрээс нэгдүгээр хэлсэн. Скватер дүүргийн цагдаагийн нэгдүгээр хэлсэн. За скватер дүүргээс нь заах яа. Манай дүүрэг бол скватер дүүргийн 1-8 дуураараа буюу ер нь Улаанбаатар хотын гол төв. Төвийн нутаг дэвсгэрийг хариуцсан ажилтдаг. Ерөнхийдөө холцоо эдийн засгийн болон тийм төлөм их тийм ерөнхийдөө цаан захтуудыг ижлэхээр гэмтрэг үлдэгдэх байна. Тэдгэрүүдэд төлхөө мөрдөн байцаатай ажиллагаа явуулдаг. Тэгээд 1-8 дугаар хооронд орсон бүхэн төвхөн донц үнд гэмтрэгүүдэд мөрдөн байцаатай ажиллагаа явуулах ажиллаж байна. За тэгэхээр манай хоёр бол хоёлоо ер нь бол чацуу юу тий? Тий. 2014 оны зэрэг орсон. Дуурдахчлалтай ажиллаж цагтаа бол мөрдөн байцаах. Ер нь бол мөрдөн байцаах албанд ер нь яагаад анхнаас ер нь мөрдөн байцаагч болъё гэж бодсон, цагдаагийн албаа гэж болъё гэж бодсон та хоёр. Хэрэгжтэй сонгохдоо гэр бүл одоо бас зарим хүмүүс удан дагаал яваад идэх тий. Та
Та хоёрын хувьд одоо юун таалагдаад сонгосон юм болоо? Өөрийнхөө сонирхлоороо энэ Сонирхлоороо сонгож ажиллаж байна. Сонирхлоороо хүмүүсийг байцаах сонирхолтой. За ингээд хамгийн сүүлийн оролцогчд болох дислэгч Мөнх Сонор баяр бэлэг нартай амжилт хүсье. Цаг явлаа. 60 секундын хугацаа бол мундаг зурдаг хүний хувьд бол маш богино хугацаа. За Мөнх Сонор бол юу ч хэлэхгүй. Амаараа ямар нэгэн тийм дөхчийн метр гэж юу ч хэлэхгүй. За одоо бол баяр бэлэгтэй. Зэв. Далайн дээр явж байгаа зэв. Бүлэг онгоц. Баяр бэлэгтэй бол өөрөө таах хэрэгтэй. Бусад оролцогчд юу ч хийж өгөхгүй. Сэлүүрч. Зэвийг сэлүүрч байгаа хүн. Загс өрж байгаа. Загсчаа. За зүг таалаа. 30 секундын хугацаанд одоо өгцөн хоёр зургийг амжилттай тааж зурж чадлаа. Ер нь бол өнөөдрийн нэвтрүүлэг дээр бас нэлээд амархан зургнуудыг бас өгөгдсөн байна тий. Ихэнх багууд маань бүгдээрээ л баг гүйс доноонуудаа авч чадсан. Энд бол сармагчин гэсэн байгаа тий. Сармагчин одоо ямар ч ивгүй том бэлтэнчтэй зурсан. Ер нь бол чихээрээ танигддаг тий. Имиж нь бол чих байдаг. Энд бол яг завийг зураад дээр хүн суугаад асуултын тэмдэгтэй тий. Энэ хинбэ гэж байгаа юм байна тий. За энэ шигээ бол загс гэл. За ингээд ямар ч гэсэн сүүлийн баг маань авах хэвээр 4 оноогоо авч чадлаа. Ингээд үг таах хэсэг маань эхлэж байна. Өмнөх одоо зураг таах хэсэг маань өндөрлөж, үг таах хэсэг маань эхлэж байна. Ингээд оролцогчтой амжилт хүсье. Үг таах хэсэг маань эхлэж байна. Үг таах хэсэг дээр эхний баг болох Баян Мөнх, хошууч Баян Мөнх ахлах дислэгч Наран гаруй нар гарч ирээд байгаа. Эдний баг эхний үе дээрээс оноо авч чадаагүй. Эндээс үг таах хэсэг дээрээс 10 оноог 90 секундын хугацаанд 10 оноог авч чадсанаар багтаа 10 оноо авч бас ялагч болох боломж бүрдэж байна гэсэн үг. Цаг явлаа. Говь. Г О В. Говь. Г Говь. Компьютер. За энийг авсан. Татвар. Татвар. Цаг явсараа. Шал. Татвар. Татвар. Богоо хугацаанд олон үг таалах хэрэгтэй байгаа. Ойдолчин. Ойдолчин. Шаргаалж. Ойдолчин. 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 Харгалчин. Дөгчин. Ойдолчин. Ойдол. Онгоц. Үгүй энэ ойдолчин. Дараагийн өглөө орж олно. Боол. Б. Боол. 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 Их чанга хөгжим сонсгоо. Боол. Паниктдаг. Боол. Тийм байд. Яа чи таагаад байл да. Гэмт хэрэг. Тамхи. Гэмт хэрэг. Өвнөх ойрхон юм ярилээ байна да. Тийм. Гэмт хэрэг. Алмас. За цаг дуусаж байна. Алмас. За үгтэй хэсгийн ихний баг маань харамсалтай нь 10 оноо авах хэрэгтэй бас 1 ч оноо авч чадсангүй. Ингээд 4 оноотойгоор өндөрлөж байна. За дараагийн 2 дахь баг болох дислэгч Сайн Заяа, дислэгч Цолон Баяр нар гарч ирсэн байгаа. Одоогийн байдлаар эдний баг 2 оноотой явж байгаа. Зураг таах хэсэг дээрээс 2 оноотой. Эндээс одоо хитэн одоо үг таах хэсэг дээрээс хэдэн оноо авах нь? Ер нь бол одоогийн байдлаар хамгийн дээдлийн оноо бол 4 оноотой явж байгаа. 4 онооноос л дээшээ гарч чадах юм бол ялагч болоход ойрхон байна гэсэн үг. Ингээд 2 дахь багтаа амжилт хүсье. Цаг явлаа. Шар шувуу. Шар шувуу. Халуун сав. Адуучин. Халуун сав. Адуу. Халуун хэ. Халуун сав. Ус. Хус. Ус. Үнс. Ус.
Цаг явсаар байгаа. Ус. Хурдан таалгаад байх хэрэгтэй. Ус. Хус. Оо, ис. Ус. Ус. Нэг оноотой явж байгаа. Тарих. Тарих. Талах. Тарих. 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 Дараагийн үглэг орж байна. Сайд. Сайд. Ис. Сайд. Сайд. Бук. Бууз. Бук. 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 Бухал. Бук. Бук. Бухал. Судар. Туутай. Судар. Цаг явсаар байна. Судар. Дуу муутай хоёр хүн таарчтэй. Орос. Орос. Орс. Орос. Ир. Орос. Орос. За. Судар. Ус. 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 Оо, ис. Ус. Сэтгүүл. Цаг дуусаж байна. Сэтгүүл. Цаг явлаа. Гэрэл. Гэрэл. Их. Гэрэл. Хэх. Гэ. Хэ. Гэ. Хэл. Гэ. Хэр. Гэрэл. Хэрх. Гэрэл. Сэрх. Зах. Цагдаа. Зах. Загас. Зах. Залхай. Минг. Бэрх. Минг. Пэрх. Минг. Сэрх. Минг. Бэрт. Им. Им. Э. Мэрх. Минг. Мэрх. Мэрс. Минг. Дараагийн үглэг орж байна. Төрөх. Чулуу. Шувуу. Че. Чулуу. Хошуу. Чулуу. Өглөө. Хөшөө. Өглөө. Өглөө. Бамбруш. Дурсамж. Судлас. Судлах. Далай. Малгай. Цагдаа. Дэ. Цагаан. Далай. Хайраа. Цагаан. Зах. Санаа. Зах. Данх. Гэрэл. Тэнгэр. Гэрэл. Нар. От. Гэрэл. Хэрэг. Гэ. Гэрэл. Хэрэг. Төрөх. Гэрэл. Цаг дуусаж байна. Тэнгэр. Зах. Чакак нэвтрүүлэг. Мөрдөн байцаах газар болон дүүргүүдийн цагдаагийн хилцээ мөрдөн байцаагч нар өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа. За ингээд 4 дахь баг гарч ирсэн байна. Өмнөх 3 дахь баг болох ахлах дислэгч Амар Заяа, дислэгч Дорж Сүрэн нар маань хүүхдээ ах хэсгээрээс 6 оноог авсан байна. Нийлбэр дүнгээр 10 оноотойгоор одоо юм байлаар хошуужilж байна. 10 онооноос дээш оноог л авч чадсан багууд маань ялагч болох боломжтой. Ингээд 4 дахь баг болох Ахмад Атар Чимэг, дислэгч Ганбаатар нар гарч ирсэн байгаа. Эдний баг зураг таах хэсгээрээс 4 оноо авсан. Одоо үг таах хэсгээрээс хэдэн оноо авах нь вэ? 10 оноогоо авч чадах юм бол ялагч болно гэсэн үг. Амжилт хүсье. Цаг явлаа. Хоол. За. Мөрөн. За. Залуу. Сая. Залуу. Зэ. Залуу. Дархуу. Залуу. Урлаг. Хулгай. Хоолог. Гөлөг. Цаг явсаар байгаа. Гөлөг. Цээж. Цаад. Пад. Засвар. Даадвар. Засвар. Цаг явсаар байгаа. Засвар.
Засвар. Дараач. Богиноггүй гэнэ. Баатар. Баатар. Цаг дуусаж байна. Баатар. Мадга. Баатар. Угтаа хэсэг үргэлжилж байна. Хамгийн сүүлийн баг болох дэслэгч Мөнх Сонор, дэслэгч Баяр Бэлэгт нар гарч ирсэн байгаа. За эдний баг 4 оноотой явж байгаа. Өмнөх баг болох Атар Чимэг, Ганбаатар нарын баг сая 10 онооны даалгавар дээрээс 3 оноо авч өмнөх 4 оноотойгоо нийлбэр 7 оноотойгоор өндөрлөж байна. Одоогийн байдлаар хамгийн дээдлийн оноог бол Амар Заяа, Дорж Сар нар 10 оноотойгоор одоо хошоожж байгаа. Мөнх Сонор, Баяр Бэлэгт нар маань 4 оноотой байгаа. Одоо эндээс 10 онооны даалгавар дээрээс бүх оноогоо авч чадах юм бол ялагч болох боломжтой. Ингээд амжилт хүсье. Цаг явлаа. Ульяс. Хулгайч. Нойлын цаас. Тэгэр. Нойлын цаас. Нойлын цаас. Дараагийнх нь. Эйтэм. Зэв. Шатхуун түгээгүр. Шатхуун түгээгүр. Яа. Бургас. Ус. Бургас. Уул. Бургас. Одоо оноогүй явж байна. Цаг явсараа. Шүүр. Үү. Шүүр. Дараагийн үг. Сүнс. Утас. Сүнс. Яа. Борцог. Мод. Борцог. Мод. Борцог. Яваа. Царцаа. Цагтаа. Царцаа. Цагтаа. Царцаа. Үйлдвэр. Яа. Бургас. Дахиад цаашаа. Шүүр. Нэг ч таагүй байна. Шүүр. Үлдвэр. Царцаа. Цагтаа. Царцаа. Шага гэдрүүдийн өнөөдрийн ялагчд маань тодорсон байгаа. За 4 дахь баг 3 дахь баг болох ахлах дэслэгч Амар Заяа, дэслэгч Дорж Сар нар ялагчаар тодорсон байгаа. Гэхдээ хамгийн сүүлийн үе бол ялагч баг дундаас одоо бас дахин бас нэг ялагчийг тодруулах хэрэгтэй. 1 2 дугаар байрыг эзлүүлэх хэрэгтэй гэж байгаа. За ингээд миний зүгээс бэлдсэн 15 асуулт байгаа. 15 асуулт бол маш амархан энгийн асуултууд байгаа. Энэ асуултанд хамгийн түрүүнд хариулж чадсан оролцогчд маань оноо аваад явах хэрэгтэй. Асуусан асуултанд зөв хариултыг мэдж байгаа тохиолдолд энэ урд байгаа бөмбөгийг шүүрч авах хэрэгтэй. Шүүрч аваад хариултыг хэлэх хэрэгтэй. Хэрвээ буруу хариулсан тохиолдолд дараагийн оролцогчд боломж байна гэсэн үг тийм. Ойлгомжтой юу? За тэгэхээр хамгийн маш амархан асуултууд байгаа болохоор та бүхэн бөмбөгтэйгөл ойрхон байна гэсэн үг. Тэгэхээр гараа жоохон хол тавиарай. За бэлнэ. 15 асуулт байгаа. Эхний асуулт Хунгийн дууг ямар кинон дээр дуулдаг вэ? Сууган цэнт болсон. За зөв хариуллаа. Эхний асуултанд зөв хариулсан. Хоёр дахь асуулт, эхний асуултан дээр сайн заяа эхний оноо авч чадсан. Хоёр дахь асуулт 10 сая хэдэн оронтой вэ? 1 2 10 сая 11 орон. 11 10 сая 11 орон. Яагаад? За та 10 сая 10 оронтой. 10 оронтой. Биш үү? 8 орон. 8 оронтой байгаа гэж байгаа. За аль аль нь оноог нь өгөхгүй 8 оронтой. Тэгээ 1 сая чинь хэдэн оронтой гэсэн үг? 7 орон. 107 молоо юу яриад байна. За тэгтээ бас яг ингэ тулгамдчихаар бас хариулахад хэцүү байдаг. За 10 сая бол 8 оронтой. 3 дахь асуулт Варшав гэж аль улсын нийслэл вэ? Пош. Пош. Зөв хариуллаа. 2 дахь оноогоо авсан. 4 дахь асуулт 2 настай үхрийг юу гэдэг вэ? Шүтлээ. Биш. Юу шүтлэн бэ? 2 настай үхэр гэж байгаа.
Бэрүү. Бэрүү гэж байгаа тий. За Бэрүүг одоо 2 настай гэж байгаа. За 5 дахь асуулт 5 хошуу малаас битүү туурайтай амьтаг нэрлэнэ үү? Морь. Морь. Зөв хариуллаа. За 7 дахь асуулт Монголын хамгийн том амьтан ямар амьтан бэ? Хандгай. Хандгай зөв хариуллаа. 8 дахь асуулт Цонхыг англиар юу гэдэг вэ? Window. Зөв хариуллаа. Window. 9 дахь асуулт монголчууд аягандаа юу үлдээхийг цээрлдэг вэ? Цай. Цай? Цай үлдээхийг цээрлдэг юм уу? Шавхруулт. Зөв хариуллаа. За хойноос шилж өгөхгүй шүү. За бусаа. Шавхруу үлдээхийг цээрлдэг, цай үлдээхийг цээрлдэг. Монгол улсын төрийн талбаан дээр ямар амьтан байдаг вэ? Ямар ч амьтан байхгүй шүү дээ. Ямар ч амьтан байхгүй. Төрийн талбаан дээр ямар амьтан байдаг вэ гэсэн мэт тий. Ямар ч амьтан байхгүй шүү дээ. Байхгүй юу? Юу байдаг? Соём. Соём гэж амьтан байдаг юм уу? Арга бэлгийг бэлэгддэг загас байдаг шүү дээ. Тий. Загас чи арга бэлэг чинь тий. Одоо хар цагаан өнгөтэй байдаг тий. Тэгвэл соёмбон дээр бол шаргалаараа тэгээд тийм загас байдаг юм байна. Ер нь бол төрийн бэлэгдэл одоо ямар бэлэгдэл байдаг вүлээ? Эсвэл цагаан туг тэгээд төрийн далбаа урчин төрийн сүлд байгаа. Төрийн сүлд байгаа. Тийм сүлд байгаа. Төрийн дуулал байгаа. Тийм. Төрийн тамга, төрийн дуулал. Тийм. Тийм. Гэхмэд 9 үл цагаан туг, сүлд далбаа гэр болж байгаа. За 11 дахь асуулт. Самар ямар модон дургадаг вэ? Зөв хариуллаа. Дандаа амархан асуултуудыг асууж байгаа. 12 дахь асуулт. Үнэн худлын хоёрын хооронд хэдэн хуруу зав? Нэг хуруу. Нэг хуруу. Ямар сони юм бэ? За. Үнэн худлын алд. Алдаа. Сөм. Юу яриад байгаа юм бэ? 4 хуруу зай байдаг гэдэг шүү дээ. Үнэн худал гэж юу хэлж байгаа вэ? Ойлгож байна. Чих худалж нүд үнэн гэдэг шүү дээ. Ингэж тэгэхээр ингэж юм бол 4 хуруу зай байгаа байхгүй. Тэгэхээр та бол нэг хуруутай ам чих хоёр чих ойрхон байд юм аа. Таны бол нэлээд хоол байд юм шиг тий. Алд дэлмээрээ л тооцогдож шүү дээ. Пүнтүүцийг юугаар хийдэг вэ? Цардуулаар. Цардуул. Тийм. Юуны цардуул тий? Төмсний цардуулаар. За төмсний горил цардуул тий. За зөв хариулсан тооцъё. 14 дахь асуулт. Монгол орны хамгийн богино нэртэй гол иг. Зөв хариуллаа. Игийн гол. За сүмэн нэлээ хоцтой болохоор залуугийнхаа гарыг бахан шүү. Зүсэл байх шиг байна тий. Хамгийн сүүлийн асуулт. Бүсээ чангалах гэж юу гэсэн үг вэ? Чанга бахыг хэлнэ. Бүсээ чанга бахыг хэлнэ. Сая чинь сэтгэлээтэй хэлнэ. Бүсээ чангалнаа. Түр бүсээ чангалнаа гэж. Химнхий хэлнэ. Химнхий хэлж байгаа тий. За зөв хариулсан тооцъё. (1946) онд дотоодын хамгаалах яамны сайдын тушаалаар улсын цагдин сэргийлэх газрын бүтцэд ард иргэдийн өргөдөл гомдлыг шалгаж барагдуулах, мөрдөн байцаалт явуулах чиг үүрэг бүхий тусгай группийг байгуулсан өнөө цагийн мөрдөн байцаах албаны үүсэл болсон гэж үздэг. Монголын цагдаагийн байгууллагын мөрдөн байцаах алба энэ оны 9-р сард түүх 70 жилийн ойгоо тэмдэглэн өнгөрүүлэхээр ажиллаж байна. За зохион байгуулах ажлын хүрээнд мөрдөн байцаах алба нэгжүүдээс олон ажил арга хэмжээг зохион байгуулж явуулсны нэг нь өнөөдөр Сүхбаатар дүүргэх цагдаагийн 1-р элчийн мөрдөн байцаах тасаг ТV5 телевизтэй хамтран таны мэдхүйн чак хак цэнгээд нэвтрүүлэг амжилттай зохион байгуулсан явдал байна. За энэ тэмцээнд нийслэлийн мөрдөн байцаах нэгжүүдээс шалгарсан 5 бог оролцлоо. За тэмцээний үр дүнд ахвал самбаа, мэдлэг, ур чадвар, авьяасаараа бусдыгаа хошуулж Баянгол дүүргэх цагдаагийн 2-р элчийн мөрдөн байцаах тасгийн баг хамт олон оршуулжлаа. Ингээд багийн гишүүн мөрдөн байцаах цагдаагийн ачлаг төслөгч Амар Заяа. За мөрдөн байцаах цагдаагийн төслөгч Дорж Сүрэн нартаа баяр хүргэж ажлын өндөр амжилт хүсье. За тэмцээнд цэнгэнд нэвтрүүлэгт амжилттай төрүүлсэн багийн 2 гишүүдтэй дуусамж дуусгалын зүйлээр урамшуул болгож өгье. За баяр хүргэе.
За амжилт шээ. За ингээд тэмцээний төгсгөлд Мөрдөн байцаах албаны түүх 70 жилийн ойг бүтээлсэн үе үеийн ахмадууд одоо хамтран ажиллаж байгаа нийт Мөрдөн байцаагч нар ажилтнууд тэдгээрийн гэр бүлд ойн баярын мэнд хүргэж эрүүл сайн сайхныг хүсье өрөөё. За ингээд Чакаг нэвтрүүлгийн зүгээс хамтран ажиллагч байгууллагын бас гарын билгийг гардуулъя. Модны хоёрын Хороодлын модны хоёрын зам дагуу байрлах Сам хүн зочдуудлын 7 давхарт байрлах Dax Karaoke-д нэг үдэш хамт олноор сайхан цагийг өнгөрөөрэй гэдэг нэг хэмжээ гардуулж байна. За хоёр ялагчтай хоёуланд нь яг адилхан билгийг гардуулж байна. За мөн 3-4 дугаар Хороодлын номын их дэлгүүрийн замын нөгөө талд байрлах Paradox салон байгаа. Paradox салонд очиж өөрчлөлөөрэй гэдэг нөхөр хэмжээг гардуулж байна. Стил имижтэй өөрчлөлтийг хийгээрэй гэж тийм. За ингээд хөгжөөнс ингээд Чакаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт оролцсон оролцогчдод баярлалаа. Эх 7 хоногийн энэ цаг мөчтөө эргээд уулзъя. Түр баяртай үзэгчдээ. Баяртай.